Сайн байцгаана уу? Өнөөдөр би та бүхэнд Surge брендийн хоёр үлдэлт Egg Master-ыг танилцуулна. Энэ бүтээгдэхүүнийг танилцуулахад манай дүү бас хамт танилцуулах байгаа. Тэгээ та бүхэнд маш олон төрлийн өндөгний ороомыг хийж үзүүлнэ. Энэ бүтээгдэхүүний дагалдах хэрэгслүүдийн танилцуулъя гэж бодож байна. Мэдээж их бие байгаа, залгуур бас байгаа, 10 ширхэг шор мод байгаа. Тэгээ дарагч саваа, угаагч тэгээд түгжээ онгойлгогч байгаа. Сайн уу Заяагч? Сайн уу Индра? Сайн. Өнөөдөр намайг яах дутсан? Өнөөдөр хоёлаа өндөгний ороомог хийнэ. Маш олон төрлийн өндөгний ороомог хийж энэ үзэгчдэд танилцуулна. Тэгээд өндөгний ороомог хийх хариулын 5 плитк нь ханаа. Ерөөсөө л юм. Одоо би чамд хоёр өндгөөр яаж өндөгний ороомог хийдгийг харуулъя. Эхлээд бүтээгдэхүүнээ асаая. Энэ улаан гэрэл дээр асаар халжин гэсэн үг, ногоон дээр болчих юм бол ингээ болцсон байна гэсэн үг. Ногоон асгаар эхлээд урамлын тосноосоо хийгээд одоо ингээл 5 минутын дараа болоод гараад ирнэ. Индра, гэтээ чи яагаад өндөг иддэг юм? Ер нь өндөг идээд ах боломж гардггүй. Ер нь өөрөө ингээд хийгээд ах залхуутай штэ. Бид нарт маш их хэрэгтэй. Ялангуяа өндөг чинь А, Е, Д витаминтэй. Тэгээд 500 уург нь 500 г махтай тэнцвүүц гэж судалгаагаар батлагдсан байдаг. Ингээл хоёулангийнх нь өндөгний ороомог бэлэн боллоо. Гоёмтой. Хоёлаа одоо зайцтай ороомог хийж идэх үү Индра? Тэгээл та өндөгтэй ороомог нь ийм гоё болсон юм чинь зайцтай ороомог нь ямар болох вэ? Маш гоё болох. Хоёлаа одоо эхлээд зайцаа задлаа. Ваа, минийхээс гарч ирж байна хардаа. Таных дээдлэн шар минийх цагаан байх юм. Өндгөө яаж хийснээсээ болсон баха миний бодлоор. Эхлээд гахаа махтай ороомог хийцгээе. Гахаа махан дээрээсээ нэг ширхэг өндөг хийн. Ингээд шор модоо зон 5-аас 8 минут хүлээгээрэй. Брокколи улаан лойлтой, амтад чинжүү махтай ороомог, будаатын ороомог, өндөгний ороомог гэд бүх төрлийн хүнсийг нэг ширхэг өндөгтэй холиод хоол бэлэн боллоо. Будатай ороомог маань бэлэн боллоо. Өсвөр насны хүүхдүүд ч гэлтгүй том хүмүүс ч гэсэн маш их ажилтай, маш их хичээлтэй байдаг учраас өглөөний цайгаа төдийлөн уух цаг зав гардаггүй. Тийм учраас энэ Surge брендийн Egg Master бүтээгдэхүүн маань одоо өглөөний цайгаа уух энэ боломжийг маш амархан хэлбэрээр уух боломжийг олгож байгаа юм аа. Хүүхдүүдээ эрүүл мэндтэй анхаарч амин дэмээр баялаг хоол идэх хүсвэл Egg Master-ыг сонгоорой. Өдөр бүр уургай баялаг хоол идэх хүсвэл Egg Master-ыг сонголтоо болгоорой. Бидэнтэй хамт байсан үзэгчдээ баярлалаа. Баяртай.